Нэрсүүд маань ижил дуудагдах нь тавилан биз. Нэг ангийн охидоор гоёж ханилсан нь заяана биз. Нижигнэсэн их алга ташилтаас урам нэмж жаргасан нь хишиг юм биз. Нулимс ойрхонтой ч уярах шалтаг ондоотой нь зураг нь юм биз ээ. Нэг их довтолсон хэцүү зан хэн хэнд маань даанч байдаггүй. Нэг л итгэсэн бол худал үгэнд автах гэдэг бүр ч байхгүй. Голоон тасартал сар байх дөрвөн сайхан үрсэн адилхан өсөж, голж шилэх юмгүй амьдралдаа сэтгэлээр баян нь ижилхэн байж. Нүүр дүүрэн инээсээр эргэж уулзсан тэр л учралаас хойш нуугдаж тоглоход олдож өгдөггүй хүүхэд шиг хаана орчих вэ доо. Хүндлэх хайрлах сэтгэлээ сүүдэртэйхэн хамт хураачхаад хүний очиж болдоггүй алсад дуулж өгөхөөр явчихсан уу? Сунгаж дуулсан буриад дууных нь аяг шигэнд халамцаж, согтож унтлан чагнах хүсэлтэй ард олон нь байсаар байхад солонго хөвшидсөн тэнгэрийн найранд залагдаад явчих нь юу вэ? Солир адил дэлхийн элгэнд харваж унжих нь юуных вэ? Дугуйраа эргэсэн наадмыг хөглөж явсан нь үнэн. Дуунд дуртай зөн олноо уйрааж цайлсан нь бүр ч үнэн. Дутуу илүү хоёр нь тэрсэж байдаг энэ хорвоог дуучин эгэл заяагаар аргадаж туулсан нь гарцаагүй үнэн. В небе ходонсо шарай домгай поншин сэндэн кандай шимэд шавай их хөвөн болох өлзий дэлгэрт буюу авдаа зориулж бишин аван гэдэг шөлгөө хэлж хонордуулах болтугай. Хүлээж авагти. Мөнгөн сайхан шинж сэвэр сэтгэлтэй, мөнхийн хадан шинж бүх хүстэй, ханхийн ажил байдаг хонгойхон хоолойтой. Хаан ханш харааха хүнээтэд сунэ эрхэм. Хүүхэд торгон энгэртэй тэгэлтэй, хөнгөн шингэн хөдөлгөөтэй, хайрхан эрхэм авинга эвэрт би эрхэлж өгдөв. Амьдралын хар шуурганаар айдархан жаахан байхдаа хөгшин жийтэм хоёулаа үлж, хойд авийн гар үзэж, хонгор жаахан дүү нараа харж, хүүхэд наая үдэхэн гэдэг. Авга талаа бараадаж, айлаа хаяа түшиж, ажил хөдөлмөрт дүртэй болж, амьдрал залгах мал таалуулж авах. Хувь заяаны эрүүлгөөр холширхон залуу нахандаа хүн хэрхэн нүдтэй хөдөлмөрш ажиллаж басган хүнээ бага айлаа жаахан төдвөө намжилээ бага басганд хархан зүрхэн хөө дурлаалах. Хайнай сагдаа гэж ханахад хориод жилээ урд тээх явдалга. Бурхан авамны болнисын орон дээр бодолдоо дарагдаж өвшиндөө гутарч дурлахан ганцъяа мөрөөсөж өдөр хоногийг өнгөрөөдөг байгалах. Юман гэдэг учиртай, учир гэдэг утгатай. Болох юм болдгоороо болж хайртай ганцны ирж хаширлаж байхан өвшний илааршиж болнисоо гарч амьдралаа эхлүүлэх. Амраг ганцтяа нийлэлдэж ангаа жаахан басгатай болж бурхант хүнээ ёхоор буянт хүнээ заншлаар айлаг эргэрэлж хурим найр хадаг яндар тавьж айлаа эсэг гэрээ эзэн хүн болгон гэдэг авамны. Амьдралын төлөө хоёулаа шүтгэж ажил хөдөлмөр урлаг уран сайхантай хувь заяагаа холбож харь бүрийтэй уралдаж хаман улаан хөшигтэй тайз дээр нарнай сагаар ажиллашин харнай сагаар зүжигшин дуушин байгалга. Бүхий хайхнаа бидэндээ өгөхөн буянтан нютаг дашбал бурхамнайнга алтан тайз дээр 14 дахиулж ааг тайхан омголон идэрнахандаа дашбалбар нютгайнгаа магтаал дууя хонгойхон хоолойгоороо сээхэн дуулаж сон олноо баясгахан. Сэргэлэн нүдтэй дулаахан шарайтай хөвгүн миний аав байгаа. 93 наадамдаа эр гайхуулан ирэмгий бүх хөвгүшийг мөрөн дээрээ гаргаж эдтэйхэн алдар солийг уран гоёхноор дууддаг солшин сахуул. Тэр жилээ наадамдаа өнгө хүш нэмхэн тэнхэн мэт түрүүлж ирхэн морьдоо туурайн дуутай хоршуулан солохон морино солшин миний аав билээ. Тонт дээрэм хөрвөөлгөж тодхон ханж яваарай босгом гээд мөнгөнэм сүнхсөө тонтын шоройнхоо хэж өгөөд аян замай амьдралаа утга харгайд аав уулын ижий тэнгэрийн түшиг буян заяаны тэгшхэн байг гэж өрөөдөг буянтайхан аавтай билээ. Өдөр хоногноос тэнхэн хуман шинжий өнгөрч үнэр сум болж гурван босготой гулαμт залгах хөвгүүтэй өндөрт гарахад түших ханитай үрхэлждөө инээд сэнгэнхэн хайр дуулдан айлын авамны бүтөөн юм. Их хургуулиа дүүрэгдэг жилний ийгээд л болоо гэж ханаан шинжээ. Сунэ ихэн харай зургаан харай хөвлөр тэр муухай өглөөгөр. Уудам тэнгэрийн орондоо уулзан ши үгүйгөөр таалан ши үгүйгөөр хариу хэлж амжин шүгүйгөөр хамаг л хайрыгаа атгаж орхиод хоохон орон зайгаа өлөөгөөд шив шимээ үгүйгөөр мордоо билээ. Бурханд дуушин хэрэг болоо юмхагүү. Биш л сахилгааншин хэрэгтэй юмхагүү. Буянтайхан авамны хийдлээ эсэ юмхагүү. Бишийнхэн биетнээ алиш хариуйн хэлж чаднагүй. Ганцаш хайрхан үг, ганцаш гоё байгаль харуулж үзэнгүйгөөр гарыг ч атгангүйгөөр түнтүүгөөш таалуулж амжингүйгөөр Хөхө тэнгэрдээ авъяа нийтэх болов. Хөхө тэнгэрийн орондоо нийтээ шаха. Хайртай авам та хархан нүдтэй борхон шарайтай хөвгүүд басгатай баатар. Хайртай ижимний түшиг эрхэм хүн та хэвээрээ билээд. Холын харгыя дааншия эрт зорихон хүнээдээд сонэ эрхэм авда хот хайртай гида болтодаа.